Хүүхэд бүр боловсрол эзэмшиж, эрүүл, аюулгүй орчинд амьдрах эрхтэй. Гэвч бодит амьдрал дээр олон гэр бүл санхүүгийн хүндрэл, амьдрах орчны эрсдэлээс шалтгаалан хүүхдийн боловсрол, эрүүл мэнд, хөгжлийн хэрэгцээг бүрэн хангаж чаддаггүй. Ингэснээр хүүхдийн сургууль завсардах, хөгжих боломж хязгаарлагдах эрсдэлүүд нэмэгддэг. Тиймээс Кристина Нобелийн хүүхдийн сангийн хүүхэд ивээн тэтгэх хөтөлбөр нь нэг удаагийн тусламжаар хязгаарлагдахгүй, хүүхэд бүрд тогтмол дэмжлэг үзүүлж, амьдралд нь бодит өөрчлөлт бий болгохыг зорж байна. Манай сангийн ивээн тэтгэлэг нь хүүхдийн амьдралд таван гол чиглэлээр бодит дэмжлэг болдог. Юуны өмнө хүүхэд сургуульдаа тогтмол хамрагдаж, ирээдүйнхээ төлөө суралцах боломж нь нэмэгдэнэ. Боловсрол нь хүүхэд болон гэр бүлийг ядуурлын мөчлөгөөс гаргахад бодит түлхэц болдог. Мөн ивээн тэтгэлэг нь шим тэжээлтэй хоол хүнс, өдөр тутмын суурь хэрэгцээг хангахад дэмжлэг үзүүлдэг. Үүний зэрэгцээ хүүхдийг хүчирхийлэл, мөлжлөг, хүүхдийн наймаа зэрэг эрсдэлээс урьдчилан сэргийлэх хамгааллын арга хэмжээг бэхжүүлдэг. Шаардлагатай үед эрүүл мэндийн үйлчилгээ авах боломжийг нэмэгдүүлж, сэтгэл зүйн дэмжлэг, зөвлөгөөнд хамрагдахад нь тусалдаг. Түүнчлэн хүүхэд өөртөө итгэлтэй болж ур чадвараа хөгжүүлэх, хичээлээс гадуурх сургалт, хөгжлийн үйл ажиллагаанд оролцох боломжтой болдог. Хөтөлбөрийн хамгийн чухал онцлог нь хүүхдийг насанд хүрэх хүртэл тогтмол мөнгөн тэтгэлэг олгохоос гадна хүүхэд бүртээ кейс менежментийн үйлчилгээ үзүүлдэгт оршино. Хүүхэд хамгааллын мэргэжилтнүүд хүүхэд бүрийн нөхцөл байдлыг үнэлж, хувь хүний хөгжлийн төлөвлөгөө гарган хэрэгцээнд нь нийцсэн дэмжлэг үзүүлдэг. Мөн шаардлагатай тохиолдолд гэр бүлтэй нь хамтран ажиллаж, хоол тэжээлийн тогтвортой байдлыг дэмжих, өрхийн орлого нэмэгдүүлэх чиглэлд зөвлөгөө өгч, байгууллагын бусад хөтөлбөрүүдтэй холбож өгдөг. Ингэснээр хүүхэд урт хугацаанд тогтвортой орчинд сурч, хөгжих нөхцөл бүрддэг. Өнөөдрийн байдлаар 700 гаруй хүүхэд хүүхэд ивээн тэтгэх хөтөлбөрт хамрагдаж, сар бүр тогтмол мөнгөн тэтгэлэг, хүүхэд хамгааллын үйлчилгээ авч байна. Мөн хөтөлбөр хэрэгжсэн хугацаанд нийт 30 мянга гаруй хүүхдийн амьдралд эерэг өөрчлөлт гарчээ. Та сар бүрийн тогтмол дэмжлэгээр нэг хүүхдийн боловсрол, хөгжлийг тасралтгүй дэмжиж, түүний амьдралд бодит өөрчлөлт авчрах боломжтой.